яагаад одоо бид нэр баялагын сан байгуулад ингээд явж байгаа ямар хэрэгцээ шаардлага байгаа юм. Нэгдүгээрт одоо дэлхийд дахинд юу өрнөд байгаа юм бэ? Яагаад why now гэдэг асуулт байгаа шүү дээ. Хоёрдугаарт болохоор Монгол улсын хувьд уул уурхай түшигсэн эдийн засагтай те. Тэгэхээр эдийн засгийн төрөлжилтийг бий болгох, хүртээмжтэй өсөлтийг те. Гурав дахь нь бол мэдээж хүний хөгжил рүү чиглэсэн бодлогод байна. За эдийн засгийн төрөлжилтийн бодлогод байна гэх мэтчлэн харж болж байна. Бүр макро түвшинд те. Why now гэдэг асуултанд хариулахад бол одоо 2008 оны үетэй ч юм харьцуулах юм бол одоо баялагын сангууд маш олноор байгуулагдсан байна. Энэ бас нэг ийм загвар болчиход явж байгаа байхгүй. Нийтдээ дэлхийд даяар 100 гаруй баялагын сангууд 16 гаруй их найд долларыг удирдах байгаа байхгүй. Хүн амтай холбоотойгоор асар их нөгөө өв залгамжлал хөрөнгөний шилжилт явагдаж байгаа юм лээ. Тэгэхээр сүүлийн 100-аас 300 жил бараг ингээд тутам нэг тохиолдож байгаа асар том юм боломж буюу нөгөө хөгжсөн улс орнууд төрүүлж явжсэн хөгжсөн улс орнууд хөгжиж буй улс орны хооронд бас ийм level play field бий болгож байгаа юм сонирхолтой цаг үед бид нар амьдарч байгаа. Тэгэхээр Монгол улсын хувьд энэ агуулгаар нас үндэсний баялагын сан гэдэг институцийг бий болгоод бэхжүүлээд ингээд явж байгааг оновчтой гэж харж байна. Сайн байцгаана үзэгчдээ Insights podcast-ийн маань ээлжид дугаар эхлэхэд бэлэн боллоо. Энэ удаагийн дугаараар Чингис хаан үндэсний баялагын сан компанийг гүйцэтгэх захирал Тэмүүлэн оролцохоор хүрэлцээрсэн байна. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. Энэ өдрийн мэндийг хүргэе. За энэ удаагийн дугаараар болохоор одоо үндэсний баялагын сангийн ер нь бол ерөнхий ойлголт одоо өнөөгийн нөхцөл байдлыг ямар байгаа гэдэг тухай ер нь бол зочдтой ер нь дэлгэрэнгүй мэдээлэл хүрэхээр бол хүрэлцэн ирсэн байгаа тийм. Тэгэхээр одоо эдгээр хоёлаа ярианд орохоос өмнө юун төрөнд та өөрийнхөө намтрыг буюу өөрийнхөө тухай тавьж үзэгчдэд танилцуулаач. За баярлалаа цэцэрлээ. Урьж оролцуулж аваад баярлалаа. Тэгээд намайг Баяргийн Тэмүүлэн гэдэг одоо Чингис хаан үндэсний баялагын сан компани гүйцэтгэх захирлаар ажиллаж байна. Компанийн хувьд бол Монгол Улсын үндэсний баялагын сангийн хөрөнгө удирдлага менежментийн бэлтгэлийг хангах одоо төрийн мэргэжлийн asset management-ийн компани болох ийм бас яраа зорилготой. Нөгөө талд үндэсний баялагын сангаа иргэдэд одоо ил тод нээлттэй болгох, нөгөө талд олон улсын зах зээлд бас оновчтой байршуулах, хөрөнгө удирдлагын бодлогыг цаашдаа оновчтой хэрэгжүүлэх одоо арга зам шаардлагатай одоо дотоод policy орчныг бий болгох ийм чиглэлээр бол байгуулагдсан компани байгаа. Тэгэд миний хувьд бол 2017 оноос Сингапурын үндэсний сургуулийн төрийн бодлогоор магистра хамгаалсан. Ли Куан Юугийн нэрэмжит нийтийн бодлогын сургууль гэж байдаг. За энд нийтийн бодлогын чиглэлээр магистра 2 жилийн хугацаанд хамгаалахдаас Сингапур улсын хөгжлийн загвар, за тэр дундаа бас баялагын сангийн удирдлага, менежмент, за энэ нь эргээд одоо өгдөгчээ хүний хөгжлөлтөд хэрхэн нөлөөлсөн, за хүний хөгжлөн цаашаа эдийн засгийн идэвхжлийг хэрхэн бий болгосон ч гэдэг юм уу энэ чиглэлээр нэлээд судалгаа хийжсэн. За бидний хувьд бол үндэсний баялагын сан гэдэг одоо бодлогын асуудал 20 гаруй жил одоо ингээд идэвхтэй хэлэлцүүлгүүд өрнөсөн, тал талын байр суурьуд байсан, судлаачдын үнцгүүд байсан, маш олон янзын судалгааны үнцгүүд байсан шүү дээ бас шийдлүүд байсан. Ингээд хараад үзэх юм бол энэ 20 жилийн хугацаанд өрнөсөн хэлэлцүүлгийн дундаас бий болсон консенсус дээр 2024 онд бол хууль батлагдсан. Тэгэхээр яг хуу ингээд хуулийн бэлтгэл ажлын хүрээнд гэсэн судалгааны хэмжээнд оролцоод Сингапур улс бол одоо яг үндсэндээ 2-3 баялагын сантай. Нэг нь бол илүү одоо иргэдийн нэг талаар тэтгэврийн сан гэж хэлж болох Central Provident Fund буюу хуримтлалын сан сангийн загвар. Нөгөөх нь бол Temasek буюу илүү хөгжлийн сангийн загвар. За тэгээ GIC буюу урт хугацааны нөөцийн хуримтлалын тийм одоо 3 төрөл хэлбэр бүхий баялагын сан маш амжилттай эхлүүлээд хөгжүүлээд дэлхийд одоо энэ баялагын сангуудаараа бас ингээд түжээлж байгаа. Ийм улс учраас бас энэ одоо ажил албанд судалсан хүний хувьд орох одоо материалаа өгөх гэхээс эхлээд ингээд сүүлийн жил хагас хугацаанд ингээд ажиллалаа. Өмнөх ажлын туршлагын хувьд гэх юм бол Сингапур улсад нийтдээ 8 орчим жил одоо суралцаж ажиллаж амьдарсан. Монголдо бол бас Монгол Улсын хөгжлийн банкнаас ажлын гараагаа эхлээд за Сингапурт бол Дэлхийн банк, за Сингапурын үндэсний их сургуулийн инновац 4.0 судалгааны бааз дээр фронтир технологи хөгжүүлэлт тэрийг эдийн засгийн хэрэглэлд оруулах чиглэлээр төслийн менежер ажиллаж исэн. Дэлхийн банкнд бол төрийн уяжлалын түншлэлийн чиглэлээр дэд үтцийн төслийн хөрөнгө оруулалтын чиглэлээр ажиллаж исэн. Үүнд үндэслэн Сингапурын засгийн газрын Skills Future гэдэг бас насан туршийн боловсрал буюу одоо нөгөө технологийн хурдтай хөгжлийн хэрээр Сингапур улс иргэдийнхаа дахин ур чадваржуулах хөрөнгө оруулалтыг хийх юм сан бүхий одоо төрийн агентлагтаас зөвлөгөөр ажиллаж исэн ийм туршлагууд байна. Тэгээд ингээд Монгол улстай 5 жилийн өмнө одоо буцаж ирээд ковидын дараа гэсэн шүү дээ. Ковид үерчхэн буцаж ирээд тэгээд ерөөхдөө хэрхэн бид нар одоо шавхагдах нөөцийг шавхагдшгүй одоо ундрах болох. За энэгээрээ бид нар хөгжлийн дараагийнхаа одоо
загварыг тодорхойлох вэ гэдэг чиглэлээр өөрөө судлаж оролцож явах сонирхолтой. Тэгээ энийг бас санхүүгийн талаас, засаглалын талаас, институцийн чадамжийг бэхжүүлэх талаас бий болгох чадамжтай нэг инструмент нь баялагын сан болов гэж хараад ингээд ажиллаад явж байна. За маш их баярлалаа. Маш гоё дэлгэрэнгүй хариулт өглөө. За тэгэхээр үндэсний баялагын сангийн одоо тухай хууль за тэгээд энэ асуудал ер нь бол маш олон жилийн хугацаанд яригдж байгаа тий. Тэгэхээр таны бодлоор яг үндэсний баялагын сангийн өнөөгийн яг нөхцөл байдлыг ямар түвшинд яваа вэ? Одоо хүмүүс бол бас сайн төдийлөн нарийн яг цаана ямар одоо процесс яваад байгаа гэсэн мэддэггүй тий. Тэгэхээр Монголд яагаад энэ хүн санг илүү хөгжүүлэх шаардлагатай байна? Тэгэхээр өнөөгийн нөхцөл байдлын тухай та бидэнд бас тайлбарлаж өгөөч. Нөхцөл байдлыг ярих гэх юм бол нэг 2 3 түвшинд хоёлаа задлж авч ярьж болно л доо. Нэгдүгээрт одоо дэлхийд дахинд юу өрнөд байгаа юм бэ? Тэ яагаад why now гэдэг асуулт байгаа шүү дээ. Яагаад одоо бид нэр баялагын санг байгуулад ингээд явж байгаа ямар хэрэгцээ шаардлага байгаа юм? Энийг арай л олон улсын зах зээлийн түвшинд макро харж нэг болж байгаа юм. Тайлбарууд гарч ирж байгаа тэ. Хоёрдугаарт болохоор Монгол улсын хувьд одоо уул уурхай түшигсэн эдийн засгтай тэ. Тэгэхээр чанартай өсөлтийг бий болгох, эдийн засгийн төрөлжлөлтийг бий болгох, нөгөө талаас хүртээмжтэй өсөлтийг тэ чанартай хүртээмжтэй өсөлтийг бий болгох энэ гарц гаргалгаан дээр баялагын сан ямар үүрэг гүйцэтгэхийн гэж бас хоёул ярилцж болж байна. Гурав дахь нь бол мэдээж хүний хөгжил рүү чиглэсэн бодлогод байна. За эдийн засгийн төрөлжлөлийн бодлогод байна гэх мэт харж болж байна. Why now гэдэг асуултанд хариулахад бол ерөнхийдөө ийм юм байна. Одоо дэлхийд даяарч гэсэндээ одоо 2008 оны үетэй ч юм уу харьцуулах юм бол одоо баялагын сангууд маш олноор байгуулагдсан байна. Энэ бас нэг ийм загвар болчиход явж байгаа байхгүй. Нийтдээ дэлхийд даяар 100 гаруй баялагын сангууд 16 гаруй их $80 удирдах байгаа байхгүй. Тэгэхээр бидний одоо амьдралын өдөр тутамд өөрчлөлт авчирч байгаа химэл оюуны салбар, технологи, инновац гэдэг ч юм уу те дид бүтэц. За нийлүүлэлтийн гинжин хэлхээнүүдийн одоо цаашдын чиг хандлага хөгжлийг тодорхойлох хэмжээнд хүртэл одоо нөлөөлөл бүхий одоо институционал хөрөнгө оруулагч болчихсон явж байгаа байхгүй. За энэ ингээд нэг юм салбар ингээд хөгжөөд бий болж байна. За үүнтэй зэрэгцүүлээд яагаад энэ олноор байгуулагдаад өнгөрсөн жил жишээ нь Америкийн нэгдсэн улс баялагын сан байгуулъя гэж зарлж байна те Трампын administration Канада улс сая баялагын сангаа байгуулах ингээд зарлж байна те Индонез ч гэсэн мэдэртэй зэрэгцээд Станантра гэдэг баялагын сангаа байгуулж байна гэх юм да. Ингээд харангууд олон улсын зах зээл дэлхийн түвшинд ингээд харангууд хэд хэдэн трендүүд ажиглагдаад байгаа байхгүй. Нэгдүгээрх нь бол нөгөө одоо технологи инновацтай холбоотойгоор те маш том шилжилт хийгдэж байна. За энэ бол бас эдийн засгийн бүр structural change-ийг бий болгож байна. Хоёрдугаарх нь бол одоо геополитик те ийм олон талт те хуваагдсан иймэрхүү геополитикийн одоо өрнөлүүд бий болж байна, хуваагдлууд бий болж байна те шинэ ийм одоо нормууд бий болж байна те. Энэтэй холбоотойгоор улс орнууд өөрийнхөө улсын эдийн засгийн дархлаа, үндэсний аюулгүй байдал, эдийн засгийн дархлаа дотор ч нийлүүлэлтийн гинжин хэлхийг хэрхэн secure хийх юм бэ? Буюу аюулгүй байдлыг хангах юм бэ гэдэг чинь өөрөө нөгөө стратегийн хөрөнгө оруулалтын асуудлууд орж ирж байна шүү дээ. Тэгэхээр тэрийг хэрэгжүүлэх нэг инструмент буюу механизм нь баялагын сан байна гэх мэтчлэн байгуулад явж байна. За нөгөө талдаа одоо ингээд нөгөө бас хүн амтай холбоотойгоор асар их нөгөө өв залгамжлал хөрөнгөний шилжилт явагдаж байгаа юм лээ. Дэлхийн капиталын хөрөнгөний урсгалууд ингээд харах юм бол тэгэхээр сүүлийн 100-аас 300 жил одоо бараг ингээд тутамд нэг тохиолдож байгаа асар том юм боломж буюу нөгөө хөгжсөн улс орнууд төрүүлж явжсэн хөгжсөн улс орнууд хөгжиж буй улс орны хооронд бас юм level play field бий болгож байгаа юм сонирхолтой орон зай байгаа байхгүй. Сонирхолтой цаг үед бид нар амьдарч байгаа. Тэгэхээр энэтэй холбоотойгоор бас бид нар юм тусгай зориулалт бүхий тусгай мандаттай энэ чиглэсэн ийм санхүүгийн институцийг те санг бий болгоод яг энэ мандатынхаа хүрээнд маш тийм дисциплинтэйгээр болон оновчтойгоор хөрөнгө оруулалтыг хийгээд ингээд явах юм бол бас хөгжлийн дараагийн шатанд одоо хурдтай гарах гэх юм уу те. За үндэсний баялагын сангийн тухай хууль бас нэг хэдэн үндсэн зарчмууд байдаг. Энэ зарчмыг бүр үндсэн хуулиар тодорхойлж өгсөн байдаг. Тэгэхээр бас нөгөө хүмүүс аягүй их асуудаг зүйлэндээ ингээд баялагын сан гэд хизээд одоо энэ баялагын сан байхгүй болчих ч юм уу эсвэл одоо юу гэдгийг хин нэгэн эрх мэдэлтэн захиран зарцуулчих боломж эрсдлүүд байгаа юу гэж бол их асуултууд ирдэг. Бидний хувьд бол үндэсний баялагын сангийн суурь зарчмыг үндсэн хуулиар тодорхойлж өгсөн учраас дээрэс нь өөрийн гэсэн үндэсний баялагын сангийн тухай хуультай учраас бас тэр бүр хин нэгэн одоо дур мэдэж те дүрмээс гадуур те зохицуултаас гадуур ямар нэгэн одоо ашиглалт гэх юм уу те ямар нэгэн одоо зарцуулалт хийх ч юм уу тиймэрхүү зүйлс байхгүй гэсэн л үг. За баялагын сангийн тухай хуулийн тэр суурь зарчим гэж үг хэлээд байгаа гэхэлэр үндэсний баялагын сангийн их усүр бол уул уурхай оруулж ирж байгаа орлого тий. За ингээд аваад үзэх юм бол үндсэн Монгол улсын үндсэн хуулийн 6-гийн 2-т бол
одоо газрын хэвлийн нийт баялаг нь өнөө ба ирээдүйн иргэдэд тэг шударга одоо хуваарлагдах ёстой гэж байгаа байхгүй юу. Тэгэхээр энд айгүй том одоо үзэл санаа гарч ирж байгаа буюу өнөөдөр бид нар уул уурхаагаас олсон орлогыг өнөөдөртөө захиран зарцуулж болохгүй юм байна гэдэг нэг агуулга үндсэн хуулиар хамгаалж өгч байгаа гэсэн. Ирээдүйн үедээ бид нар өвлүүлэх ёстой юм гэдэг нэг агуулга гарч ирж байгаа. А гэхдээ дан ирээдүйн үедээ өвлүүлэх биш бас одоо үед оновчтой зөв эрүүл аюулгүй амьдралын баталгааг бид нар бий болгох ёстой гэдэг суурь зарчмуудыг Монгол улсын үндсэн хуульд 2019 онд орсон нэмэлт өөрчлөлтөөр баталгаажуулж өгсөн байдаг. За энэ уул уурхайн одоо баялагаас бий болсон одоо орлогыг тэг шударга хуваарлахтаа үндэсний баялагын сангаар дамжуулан бас хуваарлах гэдэг хоёр дахь үзэл санаа одоо суурь зарчим орж ирдэг. Ирээдүйн иргэдэд ирээдүйн сангаараа хуримтлалыг бий болгох юм байна. Өнөөгийн иргэдэд хуримтлалын сангаараа иргэн бүрд хуримтлалыг бий болгох юм байна. За тэгээ эдийн засгийн төрөлжил болон уул уурхайн салбараас уул уурхайн бус салбарыг дэмжих энэ бодлогыг хөгжлийн сангаар биелүүлэх юм байна гэд 3 төрөлцсөн сантаагаар үндэсний баялагын сангийн тухай хууль батлагдсан байна. Тэгээд цаашаа 3 сангаа хоёлаа зориулалтаар навч үзээ л да. Тэгээд үндэсний баялагын сангаа бид хэд судлахтаач гэх юм уу бас иргэдтэй тайлбарлахтаа нэг 3 үндсэн одоо агуулгаар тайлбарлаад байгаа юу гэхэлэр их усүр нь хаанаас бүрдэж байгаа юм. За бүрдсэн их усүрийг тэгээд яаж удирдах аривжуулах юм. Тэгээд аривжуулсан их усүрээ яаж зүү зохистой захиран зарцуулах юм бэ гэдэг энэ 3 асуудлыг л ингээ зохицоор навч үзээд өнөөдөр чамд бас одоо хүргэж ирсэн дээ үндэсний баялагын сангийн тухай судалгааны эмхэтгэлэл дээр бас тайлбарлах гэж оролцсон байгаа. За эхнээс нь ингээд ярих юм бол нөгөө ирээдүйн хойж үедээ өвлүүлж үлдээх гэж байгаа үндэсний баялагын сангийн бүрэлдэхүүн нэг хэсэг болох ирээдүйн өв сангийн тухай ярилцж үзье тэ. За ирээдүйн өв сангийн их усүр болвол за уул уурхайн одоо тэ экспортоос бий болж байгаа амнаатын орлоготой ашигт малтмлын нөөц ашигласны төлбөр гэж авдаг тэ. За энэ бол ашигт малтмлын төрлөөсөө шалтгаалаад авдаг одоо Монгол улсын татвар хураамж гэсэн үг шүү дээ. За энэ төлбөрийн одоо бүрдэж байгаа энэ төлбөрийн орлогын тэ. За эхлээд тодорхой хувь нь бол докторжуулалтын санал ордог. За ингээд араас нь тухайн өөрийн гэсэн тооцоолын аргатай жилд дунджаар нэг 10 орчим хувь гэсэн нийт амнаатын орлогын жилд бүрдэж байгаа амнаатын орлогын 10 орчим хувь нь докторжуулалтын санал орно. За үүний араас үлдэх хувийн тодорхой хэсэг нь орон нутгийн хөгжлийн санд хуваарлагдаад орон нутгийн хөгжлийг дэмжих одоо нөгөө сангуудаар дамжуулаад одоо сумд аймаг дүүргүүдийн тэ гэрэлтүүлгээс ихсүүлээд ингээд бүтээн байгуулалтын одоо хөрөнгө оруулалтаар ингээд ордог шүү дээ. За энэ үлдэх хэсгийн амнаатын орлого докторжуулалтын сан, орон нутгийн хөгжлийн санд хуваарлагдсаас үлдэх хэсгийн 65% нь үндэсний баялагын сангийн ирээдүйн өв санд хуваарлагдчих орж байгаа гэсэн. За тэгээд үлдсэн хэсэг нь улсын төсвөр орж байгаа гэсэн. Тэгэхээр хэдүүлээ нь одоо ингээд амнаатын орлого хаашаа ордын бэ гэдгийг ойлоныг зургалчлаа шүү дээ. Докторжуулалтын сангийн зорилго бол ойлгомжтой тий эдийн засгийн савлгаа мөчлөг тий үнийг тэнцвэржүүлэх докторжуулах юм чиг үүрэгтэй. Орон нутгийн хөгжлийн сан бол яах нь орон нутгийн хөтөлбөрийн байгууллагуудад бол ингээд явдаг байх нь. Тэгээд үлдсэн хэсгийн 65% нь ирээдүйн хойч үедээ бид нар одоо хуримтлуулъя гэдэг ингээд ирээдүйн өв санаар ордог гэсэн. За ингээд ирээдүйн өв санд хуримтлагдсан хөрөнгө чинь өөрөө олон улсын зах зээл Монгол улсын нөгөө зах зээл халалт үүсгэх тулд тий олон улсын зах зээл хөрөнгөний удирдлага хэрэгжүүлнэ гэдэг хөрөнгө удирдлагын бодлоготой. За энэ хөрөнгө удирдлагын бодлого бол 2025 оны 2 сард засгийн газраар батлагдсан. За энэ дотор хөрөнгө удирдлагын бодлогоор бол одоо олон улсын зах зээлд AASD зэрэглэлийн үнцэн асуудыг fixed income-аас эхлээд үнцэн асуудыг худалдаж авах боломжтой ингэж явж байгаа. За энээсээ цааш зарцуулалт яах юм бэ тэгвэл те хизээ энийг чинь зарцуулжлахын хэн зарцуулжлахын гэдэг асуулт гарч ирж байна. Хөрөнгө удирдлагад аривжуулах ажил явагдлаа. Одоо бид нар Норвегийн сангийн одоо загвараас их авсан гэж хэлж болно. За ирээдүйн өв сангийн зарцуулалтын бодлого нь бол ерөөсөө л зөвхөн хөрөнгө оруулалтын орлогоос те. За ирээдүйн өв санг олон улсын зах зээлд удирдах тойлоныг өгөөж тодорхой хэмжээнд ингээд олоод ирлээ те. Тэр өгөөжийн зөвхөн 10%-ийг улсын төсөвт төвлөрүүлж болно. Энийг эхлэх цаг хугацаанд 2030 оноос гэж байгаа. Тэгэхээр 2030 он хүртэл ирээдүйн өв санг тэр чигт нь аривжуулаад хуримтлаа бий болох нь шүү дээ. 2030 оноос тэгтээ ерөөсөө үндсэн хөрөнгөлөө хинч алдахгүй. Тэр сангийн удирдсан хөрөнгийн тэгээ өгөөжөөс 10%-ийг улсын төсөвч шилжүүлэх ийм хуулийн зохицуулалттай сан бахнэ. Хоёр дахь сан хуримтлалын сан. Хуримтлалын сан бол одоо өнөөгийн иргэдийн нийгэм эдийн засагт толгомдож байгаа л одоо хүний хөгжилд чиглэсэн одоо асуудлуудыг шийдэх зорилттой юм сан. За бидний өнөөдөр одоо хүний хөгжлийн индексийг хөтлөгч гол хүчин зүйлс буюу иргэд
тухтай орон сууц байраар хангагдаж гин үү? Нөгөө аюулгүй эрүүл орчин гэдэг чинь те. За хоёр дахь нь бол боловсрал буюу одоо энэ өөрчлөн одоо хувьсж байгаа энэ цаг үед те бид нар чадамж, ур чадвараа яаж нэмэгдүүлэх, бүтэмжээ яаж нэмэгдүүлэх хүн гэдэг дээр боловсролын асуудал орж ирдэг. Гуравт нь чанартай амьдрал, эрүүл амьдралын хүрээнд эрүүл мэндийн энэ гурван асуудал орж ирдэг. Тэгэхээр өмнө нь бол бид нар хүний хөгжлийн сан гэх мэтчлэн, хөгжлийн сан гэх мэтчлэн байгуулад бэлэн мөнгө тарах замаар ингээд сан маань байхгүй болж исэн гашуун туршлагууд байгаа. Энийг ч гэсэн бид нар судалгааны эмхэтгэлтэй судалснаа дүн шинжилгээнүүдэд оруулсан байгаа ч сонирхоор. Тэг ингээд аваад үзэх юм бол нэг удаагийн cash transfer болвол бас яг үнэндээ өрхийн бодит орлогын тэнцэл, орлого зарлагын тэнцэлд яаж нөлөөлж ийн гэдгийг бид нар харах юм бол сүүлийн 20 жилд ер нь 3 жилд нь л өрхийн орлогын тэнцэл эрэг гарсан байгаа байхгүй. Тэгэхээр дундаж айл өрх бол өнөөдөр бас үр зээлийн дарамттай ингээд явж байгаа дүр зургууд харагдчихад. Одоо хуримтлалын сан дээр болохоор зөвхөн орон сууц, эрүүл мэнд, боловсрал буюу хүний хөгжлийн индексийг хөтлөгч гол хүчин зүйлс иргэдийн бас таатай, тав тухтай одоо хөдөлмөр эрхлэгч иргэн болгох те энэ гол хөшүүргүүдийг бий болгох зорилттой юм сан байна. Хуримтлалын сангийн онцлог гэх юм бол одоо Сингапурын түрүүний миний дурдсан CPF буюу Central Provident Fund гэдгээс их заагвар авсан. За энэ хуримтлалын сангийн их үүсвэр нь бол одоо төрийн өмч дуулуурхан компаниуд байгаа шүү дээ. Энэ компаниудын ногдол ашигын 34 орчим хувийг хуримтлалын санд төвлөрүүлдэг байна. За энэ ногдол ашиг ороод нөгөө аривжуулах хөрөнгө удирдах процесс явж эхэлнэ шүү дээ. Одоогийн байдлаар хуримтлалын сан дээр бол нийтдээ 1.3 их 80 төгрөг хуримтлагдсан байна. Түрүүний ирээдүйн өв сангийн одоо нийт бий болсон хөрөнгийн хэмжээ бол 7.1 их 80 төгрөгцөн явж байгаа. Ирээдүйн өв сан 7.1 их 80, хуримтлалын сан 1.3 их 80, нийтдээ баялагын сан бол 8.4 их 80 төгрөгийн хөрөнгөтэй болцсон явж байна. За хуримтлалын сангийн хувьд 1.3 их 80 чинь 3.5 сая иргэндээ яг ижил тэнцүү тэгш хуваарлагдаж одоо нэрийн дансанд чинь ордог байх нэ. Энийг бид нэр ил тод байдлын хүрээнд Монголиа дээр хөгжүүлэлт хийж та харж чаддаг, одоо харж болдог болсон байгаа шүү дээ. Тэгэхээр өнөөдөр магадгүй нэвтрүүлгийг үзэж байгаа, подкастыг үзэж байгаа залуучууд маань баялагын сандах өөрийнхөө нэрийн дансанд хоримтлалаа хараахан шалгаж амжаагүй байгаа бол Монголиа руу ороод миний профайл цэсэндээ ханаад төрд байгаа миний мэдээлэл дотор Чингис хаан үндэсний баялагын сан гэдэг цэс байгаа. Тэн дээрээс чамд хэдэн төгрөг хоримтлагдсан байгаа юм. Нэрийн дасан чи хэд орсон байна. За тэгээд энэ одоо дунджаар л 300 гаруй мянган төгрөг те одоо чиний нэрийн насанд орсон байгаа. Зарим иргэд бол жишээлбэл би өнгөрсөн жил Эрдэнэс 5-7 1702 хувьцааныхаа ногдол ашгийг хуримтлалын санд авъя гэдэг сонголтыг хийчихсэн учраас миний бол одоо 350 орчим мянган төгрөгийн хуримтлалт олцсон явж байгаа ч гэх тээ. Тэгэхээр үр хөвгттэй гэр бүлтэй хүмүүс бол өөрийнхөө бол хүүхдүүдийнхээ хуримтлалыг бас нэрийн насанд хуримтлалаа шалгаж болно. За тэр мөнгө бас ямар компаниуд төвлөрүүлээд байгаа юм бэ гэдгийг, хэдийг төвлөрүүлээд байгаа юм бэ гэдгийг бид нараас ил тод болгож чадсан. Тэгэхээр энэ бас компани байгуулагдсанаас хойш хийсэн хамгийн түрүүнд хийсэн ажил маань дээрээсэн. Тэгэхээр одоо юу гэдгийг хөрөнгөний удирдлага гэхээсээ илүү хамгийн түрүүнд баялагын сангуудын мэт суурь зарчим чинь хэрхэн иргэдтэйгээ болон одоо институтууд дундаа итгэлцлийг бий болгох вэ гэдэг асуудал хамгийн том юм билээ. Дэрийг ил тод байдлаар бий болгож эхэлдэг те. Тэгэхээр Монголиа дээр хийсэн ажил асар том ахис твчлээ бол авч ирсэн. За тэгээ буцаа хоёулаа хуримтлалын сангийнхаа сэдвт ингээд орох юм бол хуримтлалын сангийн хөрөнгө удирдлагын бол дотоодын зах зээлд хөрөнгө удирдлагын бодлогосон өнгөрсөн оны 2 сард батлагдсан, засгийн газар батлагдсан. За хуримтлалын сангийн хөрөнгө удирдлагын бодлогын хүрээнд бол ерөнхийдөө төрийн өмчт компаниас бусад те компаниудын үнц асуудыг одоо худалдаж авах боломжтой, Монгол улсын хөрөнгөний зах зээл дээрх маш том институционал хөрөнгө оруулагч болох боломжтой ийм гоё vehicle бий болцсон явж байгаа байхгүй те. Гол нь бид нар бас эрсдлийн удирдлага те зах зээлийн хөрөнгө чадамж гэх мэтчлэн зөндөө олон судалгаануудаа хийгээд бэлтгэлийг хангаал явж байна л да. За мөн түнчлэн одоо орон сууцны холбоотой ипотекийн те ипотекээр баталгаажсан одоо үнц асуудыг ч гэсэн авах боломжтой аваад ч ингээд явж байгаа гэсэн үг. Одоо хоёул зарцуулалт хэсэгт арай. За ингээд ногдол шиг төрийн өмчт компани, улуурхан компаниудын ногдол шиг ордгийн байж 1.3 их 80 болсон юм байж. За хөрөнгө удирдлагын хэмжээнд одоогоор Монгол банкны те Төв банкны бодлогын хүүгээс доошгүй хуваар нөгөө нэрийн дансдах хөрөнгөийг чинь харивжуулах хэрэгтэй. Ингээ харивжуулаад явж байгаа юм бэ гэж хөрөнгө удирдлага хэрэгжүүлээд тэгээд юун зарцуулагдах юм. Би нөгөө боловсрал эрүүл мэнд орон сууцнд хизээ зарцуулж болох юм гэдэг асуултууд бид нар тас их ирдэг.
Тэгээ энэ асуултын хариулт нь бол 2030 оноос эхлээд бас 2030 он хүртэл ер нь үндэсний баялагын сангаа бид нар төгссөн гэж хэлж болно. Хоримтлуулах хэрэгтэй мэн тэ. Тэгээд бас нөгөө талдаа импакт үзүүлэх хэмжээнд бид нар бас хөрөнгөний хэмжээг авчих хэрэгтэй байхгүй тий. Ерөөсөө хоримтлуулъя. За тэгээ 30 оноос хойш боловсролын чиглэлээр одоо ихтэй сургуулийн төлбөрөө өсвөл иргэн хийж болно. За орон сууцны санхүүжилт гэх юм бол эргээд одоо тухайн хоримтлал нь ипотекийн их усврын 5% төрсэн тохиолдолд нэрийн наснаасаа ипотекийнхаа урьдчилгаа ингэж хийж болохоор ийм зохицуулттай. За 3 дахь нь бол эрүүл мэндийн чиглэлээр гэх юм бол эрүүл мэндийн даатгалын шимтгэлээ төлж болно. За эсвэл одоо бас Монголд эмчилэгдэх боломжгүй гадаадад одоо зайлшгүй эмчилгээ шаардлагатай одоо иргэд маань бас байдаг ш тийм кейсүүдтэй. Тийм тохиолдолд хуримтлалын санан дэмжлээс одоо санхүүжилтийн дэмжлэг үзүүлнэ гэдэг бодлого батлагдсан явж байгаа. За энэн дээр бол бас янз янзын өнцгүүд шүүмжлэлүүд бас байдаг. Тэгээ энэ дээр ерөөсөө үргэлжлүүлэн судалгаагаа хийгээд явж байгаа. Илүү сайжруулж төвлөршүүлэх ямар боломжууд байна. Тухайлбал орон сууцны санхүүжилтийг хийхдээ иргэнд ангаараа гэлтгүй бас үрх айлаараа хуримтлалаа нийлүүлээд тий ягаад нэг ипотекийн санхүүжилтийг авч болохгүй гэж гэдэг ч юм. Энэ чиглэлээр судалгаанууд явагдаж байгаа. Одоо ийм Монголиа дээр харагдаж байгаа дашбордтэй эн чин цаанаа бас нөгөө 30 оны бэлтгэл буюу төлбөрийн хэрэгсэл болоод ирэхлээр нөгөө санхүүжилтийн хэрэгсэл болоод ирэхлээр хэрхэн хийх юм бэ гэдэг бас мэдээллийн систем нь дэд үтцэн ухсрагдаж байгаа. Тийм бэлтгэл ажлууд явагдаж байна. За сүүлийнх нь бол хөгжлийн сан гэдээ байгаа. За энэ бол Монгол улсын дунд хугацааны хөгжлийн хөтөлбөрт багтсан төсөл хөтөлбөрүүдийг одоо санхүүжүүлэх боломжтой ийм механизм. За их усүр бүрдэх нөхцөл нь бас нэлээд хатуугаар батлагдсан байдаг. Үндэсний баялагын сангийн тухай хуульд төсвийн тэнцэл ашигтай гарсан тохиолдолд гол нэрийн бүтээгдэхүүнийдээ одоо нөгөө гинтийн ашигын тодорхой хувийг одоо хөгжлийн санд хуваарлах ийм зохицуулттай. Тэгээ бодоод үзэнгүүт бас төсвийн тэнцэл ашигтай гарсан жилүүд өнгөрсөн 30 жилийн хугацаанд хэд байгаа илээ те. Ингээд цаашаа боломж хэрүүлээ гэхлээр бид нар яг төсвийн бодлогоос яг хамаарсан нөхцөлтэйгээр хөгжлийн сан байгуулсан байна л гэсэн. Хөгжлийн сан дээр гэхдээ их онцлог бас олон улсад хэрэгжиж байгаа нэг загвар хөгжлийн сан бид нар хэрхэн зөв ашиглах юм бэ гэдэг дээр ер нь бол гаднаас хөрөнгө оруулалт татах маш чухал ач холбогдол стратеги ач холбогдол сангийн хэлбэр байхгүй. Бид нар ингээд өнгөрсөн хугацаанд бусад баялагын сангуудтай харилцаа холбоотойгоо хамтын ажиллагааны боломжууд яриад Монгол улсын ч гэсэн хөрөнгө оруулалтын орчныг сонирхдог те Монгол улсын төсөл хөтөлбөрүүдийг сонирхож байгаа одоо институционал хөрөнгө оруулагчтай бид нар хингээж хийгээд харилцаад явж байгаа байхгүй. Тэд нар маань бас ингэдэг. Танай баялагын сан өөрөө тэр төсөл рүү орох юм уу ч гэдэг юм уу те. Санал болгож байгаа одоо мега төсөл ч гэдэг юм уу те. Хөрөнгө оруулалтын санал болгож байгаа төслүүд рүү орох юм уу гэдэг тэгвэл одоо хөгжлийн сан маань орох уг нь vehicle байх хэрэгтэй байхгүй. За бид нар тэдэн хуваар энэ төсөл рүү орох гэж байна гэд бусад баялагын сангуудаа урьж оролцуулах тий. Урьж оролцуулснаар бид нар өнөөдөр үрийн бичгээр гадаад хөрөнгө оруулалт татж байгаа энэ гол урсгалыг төрөлжүүлэх боломж бий болж байна шүү дээ. Өөр бусад санхүүгийн тий инструментуудыг ашиглаад одоо Монгол улсад гадаад хөрөнгө оруулалтыг татаад нөгөө эдийн засгийнхаа объемыг нэмэгдүүлэх ийм боломжууд харагдаад байгаа хөгжлийн сан дээр. Тэгэхээр тэднийг бас хэрэгжүүлэх цаашдын бодлого нь яг одоо тодорхойлогдоод явж байгаа. Тэгэхээр үндэсний баялагын сангийн тухай ер нь маш дэлгэрэнгүй тайлбарыг бол бүгднийг тайлбарлаад өгчлөө тий. Тэгэхээр ер нь бол эндээс бас гол ойлгох ёстой юм бас юу байгаа вэ гэхээр энэ үндэсний баялагын сан гэдэг маань өөрөө одоо олон улсын жишээ дээр харахад ч гэсэн яг энэ эдийн засаг тогтворгүй байгаа үед ямар нэгэн одоо асуудал за манайх одоо хятад руу экспортлохоо ер нь болчлоо тийм нүрээс экспортлох эрэлт нь баг болоод одоо ер нь бол орлого энэ төр буурлаа гэхэд нөгөө талаас энэ чинь баялагын сан ер нь хүчтэй байна гэдэг нь цаадалтай ирээдүйд эдийн засагт ямар ч одоо ийм бэрхшээл тохиолдсон тэрийг ер нь бол ингэж бас коверлах дэмжих тийм нэг болох гол инструмент болдог гэж юу хараад байгаа. Тэгэхээр таны бас түрүүнд дурдсанчлаа ер нь Норвегийн жишээ ярьж байгаа, Сингапурын жишээ ярьж байгаа юм те. Тэгэхээр яг тэдрүүс маань өөрөө олон жилийн хугацаанд ингээд ер нь баялагын сангаа хөгжүүлээ явчихсан байгаа даа. Тэгэхээр үүнээс яг энэ олон улсын туршлагаас яг авах зүйл нь юу бэ? За манай Монгол улсынхаа өөрөө эдийн засаг чинь бас тэднээс арай өөр байгаа шүү дээ бүтцийнхаа хувьд. Тэгэхээр манай яг онцлог нь яг юу байгаад байна? Ер нь яг энэ одоо баялагын сангийн хөгжүүлэлтийн процесст явж байхад ямар сорилт тулгарч байна? За ямар бас илүү давуу талтай боломжууд ер нь бол та юу гэж харж байна? Эдийн засгийн доктортой өсөлттэй гадаад зах зээлийн савлгаанд те хэрхэн бас нөгөө resilience-тэй те цаашаа урагшлах юм бэ гэдэг дээр бол бид хэд хэдэн тусгай сангууд байгаа байхгүй. Нэг үе бодвол бид нар одоо юу гэдэг чинь улсын төсвөр аягүй их асуудлыг шийддэг байсан цаг үеэсээ одоо бас харьцангуй тодорхой мандаттай тусгай сангуудаар юм
одоо асуудал үүслэе гэхэд аль механизм нь тэгвэл ажиллаагүй юм бэ гэж хайж болох хэмжээнд болчихж байгаа байхгүй юу. Тэгэхээр асуудлыг тодорхойлоод очиод интервенц хийгээд арай ойлгомжтой нөхцөл байдал руу бид нэр институцийн хувьд өмнөхөөс ахиц гаргаад байна гэж хараад байгаа. За тэгэхээр түрүүн хэлдэг макро шокуудыг тогтворжуулах одоо инструмент нь бол тогтворжуулалтын сан. За нийгмийн хадгаламжийн бодлогыг хэрэгжүүлэгч байна уу те. Өнөө цагийн одоо төсвийн хөрөнгө оруулалтуудыг бол улсын төсөв ингээд аваад явчих чинь те. Үндэсний баялагын сангийн зорилго маш тодорхой байгаад байна шүү дээ. Ирээдүйн хойч үедээ хуримтлал үлдээе. Хоёрдугаарх нь бол өнөөгийн иргэдийн боловсрол эрүүл мэнд орон сууцны асуудлыг шийдье. Тэгээ гуравдугаарх нь бол яг уулуурхайн эдийн одоо тулгуурсан эдийн засгаас төрөлжлөлтийг бий болгохын тулд шаардлагатай хөрөнгө оруулалтын хөгжлийн сангаар татах тохиолдол татъя. Өөртөө одоо хуримтлалаараа бас санхүүжүүлэх тохиол санхүүжүүлээгээд ингээд явж байгаа гэсэн үг. Бусад сангуудын туршлагаас ингээд онцлогтой гэдээ харах юм бол нэлээд судлагдсан учраас аюу сайн шингээж авсан л гэж үзэж байгаа. Олон улсад ер нь одоо тогтворжуулалтын зориулт бүхий ч гэдэг юм уу, эдийн засгийн төрөлжлөлтийн зориулт бүхий эсвэл хүртээмжтэй өсөлт одоо нийгмийн төрөний бодлогуудын халамжийн бодлогыг ч гэсэн хэрэгжүүлэх баялагын сан байгаад байгаа байхгүй. Ийм өөр төрөл хэлбэр бүхий олон улсын валютын сангаас бол нэг 5 үндсэн хэлбэрийг төрлийг баялагын сангийн одоо нийтлэг төрлүүд байна гэж бол үзээд байгаа. За энэ 5 одоо ямар зориулт чиглэлээс үл хамаарч бас нийтлэг бас хөрөнгө удирдлагын менежментийн зарчмуудыг тунхаглаад баталчихсан байгаа байхгүй. Энэ дээрээс олон улсын валютын сан нэлээд одоо түүчилж манлайлалд оролцсон буюу энийг Сантьяго зарчмууд гэдэг 24 зарчим байдаг. Тэгэхээр баялагын сангийн засаглалаас эхсүүлээд ил тод байдал, менежмент, хөрөнгө удирдлага, эрсдлийн удирдлага энийг хэрхэн авч явах юм бэ гэдэг плейбук нь бас гарсан байгаа байхгүй. Тэгэхээр манай хууль батлагдахтаа эдгээрийг ч гэсэн 24 зарчмыг ч гэсэн сайтар судалж үзээд аль болох нутагшуулж хуульчилж өгөхийг оролцсон гэсэн үг. Тэргээрээ бас олон улсад тодорхой хэмжээнд ахис дэвшил гараад байгаа юм байна гэдэг сигналуудыг өгч эхлээд байгаа. Би чамныг жишээ дууртээ саяхан бид нар олон улсын Global SWF буюу Global Sovereign Wealth Fund гэдэг одоо think tank институт байдаг л да судалгааны хүрээлэн. Тэднийхээс жил болгон governance, sustainability, resilience index гэж гаргадаг. Тэгээд нөгөө 100 гаруй баялагын сангуудын чинь 90 бэлдэг байх нь шүү дээ. Засаглалын хувьд, доктортой хөгжлийн хувьд, сүрэн төсвөрлөх чадварын хувьд гэж байна нөгөө өмчлөгүй. Сүрэн төсвөрлөх чадварын хувьд ингээд 25 үнэлгээгээр үзүүлэлтээр баялагын сангуудыг ингээд ранкладаг. Тэгээ бидний хувьд бол энэ жил хариугаа авсан. Одоо өнгөрсөн жилийн үзүүлэлт энэ жилийн хариу бол ингээд өнгөрсөн жилээсээ 52 байр ахисан. Энэ жилийн хувьд тийм одоо дэлхийд одоо 100 хэдэн баялагын сангаас 100 гаруй баялагын бараг 200 баялагын сан ирэмблэгдснээс хамгийн өндөр ахиц өсөлтийг үзүүлсэн баялагын сан гэж бас онцлог одоо баялагын сан болж ингэж тадарсан. Тийм. Тэгэхээр энийг гол нь хэдүүлээ юуг хэмжээд байгаа гэдгийг харж үзэх юм бол бид нар бас эндээс эргүүлээд ямар мессеж авч ийм гэхээр за бидний хуульчилсан зохицуултууд тодорхой хэмжээнд олон улсын бенчмарк тэ жишэгт нийцээд эхэлж байгаа юм байна. Хэрэгжилт нь бас чиглэл нь бас олон улсын одоо чиглэлтэй aligned буюу ингээд явж байгаа юм байна л гэж сигналыг бидэрт бас өгөөд айгу урам зоригтой урагшилж байгаа гэсэн. Тэгэхээр бид нэр ингээд байна гэхээс илүү гадагшаагаас бид нар ингээд ажиллаад олон улсын баялагын сангийн форумда буюу аль бие усны одоо холбоонд нь гишүүнчлэлээр илсээд Сантьяго зарчмынхаа хэрэгжилтийн үнэлгээг өөрсдөө хийгээд тэдэртэй хамтарч ажиллаад technical assistance аваад ингээд явж байгаа. Нөгөө талдаа олон улсын бенчмарк үнэлгээнүүдийг хийдэг яг баялагын сангийн одоо нийштэй энэ одоо think tank институтүүдээр бас үнэлүүлээд ингээд явж байгаа чи эргээд бид нар үр нөлөөгөө те явж байгаа чиглэлээ илүү хөндлөнгийнүүдээр хараад оновчлоод явах боломжуудыг бүрдүүлж байгаа. Тэгэхээр энэ бас айгүй чухал бидний одоо заалшгүй авч явж байгаа нэг хэсэг байгаад байгаа. Тэгэхээр одоо бас нөгөө талаараа одоо сангийн хувьд одоо бүтцийнхаа хувьд ч гэсэн өмнөх хүмүүжлүүдтэй харьцуулахад маш одоо ил тод болсон гэдгийг бас түрүүнд дурдлаа те. Тэгэхээр нэг талаасаа одоо энэ иргэдийн хувьд ч гэсэн одоо та 2030 оноос ахуулаад тухайн 2030 он хүртэл бүх хуримтлалууд маань явнаа те. Тэрийг өрөөсө захиран зарцуулахгүй тэрнээс хойш харин иргэн өөрөө тэрийг яаж ундаа зарцуулах гэдгийг өөрөө бас шийдэх боломжтой гэж ярьж байна. Тэгэхээр яг энэ систем дээр ер нь эрсдэл талаасаа ч гэх юм уу хяналтыг яаж явж байгаа вэ? Одоо үндэсний баялагын санд хуримтлагдж байгаа энэ мөнгнүүд дээр ер нь хяналтын процесс нь ямар хөө төвшөнд байгаа вэ? За хяналт гэдэг юм бол хоёлаа юу талаас нь ярэ.
одоо нөгөө Сантьяго зарчим тий бидэд бас системчлээд ингээд ажиллахдаа ерөөсөө л нөгөө тодорхой байдлыг asset owner, asset manager гэдэг ингээд бас чиг үүргийг ингээд айгу тодорхой зааглаад ингээд өчгөр бас хяналт тавихад хин дээр хариуцлага тооцох юм тий хин дээр асуудал үүсэж байгаа хаана үүсэж байгаа гэдгийг бас тодорхойлоод ингээд явах нь аюул чухал юм байлээ. Ер нь тогтвортой тодорхой rule based тийм байх аюул чухал. Тэр Сантьяго зарчмуудын суурь нийтлэг зарчим дотор л гэж харагдаад байдаг. За тодорхой байдлыг хяналттай тодорхой байдалд үйл хяналт тавь. За иргэд түрүүний хэлсэнчлэн Монголиар нэг талаар хяналт тавьж болж байна. Шилэн дансан дээр одоо ирээдүйн сан хуримтлын сан хөгжлийн сангуудын дансны үйлдэгдлүүд хуулийн хугацаанд апдейтлэгдээд орж байгаа. Аудитын бас хяналтын дээр явж байгаа. За энэ мөнгө юу н хаана байгаа юм бэ? Монгол банкны ирээдүйн сангийн дансанд байгаа. Монгол банкны хуримтлын сангийн дансанд байгаа гэх мэтчлэн. Тэгэхээр одоо нэг субъект энэн дээр нөгөө asset owner, asset manager гэж би чамд ялгаад байгаа шалтгаан ярихгүй. Нэг субъект тэр мөнгийг төвлөрүүлж аваад, аривжуулаад, хуримтлуулснаа зарцуулаад байж болохгүй болж шít. Яг л нөгөө манай бүр макро нөгөө том засаглалын check and balance шиг явж байгаа байхгүй те. Эндээс хөрөнгө хоримтлагдж байна. Тэгээд нөгөө улсын төсвийн бүрэлдэхүүний нэг хэсэг байснараа бид нар жил болгон одоо хүмүүс бас те төсвийн хүрээний мэдэгдлээс үндэсний баялагын сангийн их үүсвэрийн прогнозыг жишээ нь авч болно дараагийн 2-3 жилийн жишээлбэл те. Тэгэхээр ингээд тодорхой байдлуудыг улсын төсвөөсөө ихсүүлээд за нөгөө талдаа үндэсний аудит те энэ болгоны хуульчилчихсан. За тэгээд данс хаана байршиж байгаа те төрийн сангийн хэсэг нэг хэсэг явсан шүү дээ. Ирээдүйн сангийн тухай хууль гэж анх одоо манай үндэсний баялагын сангийн тухай хуулийн одоо суурьч нь ирээдүйн сангийн тухай хууль 16 онд батлагдчихлахгүй. Сая 24 оны хүртэл юу болсон бэ гэхээр ирээдүйн сангийн хөрөнгөчөө өөрөө улсын төсвийн сангийн сан дотор ингээд байршижсэн байхгүй. Тэгэхээр нөгөө иргэд донд эн чин бичлэлт юм биш үү? Тэгээ энэ хөрөнгө нь яг хаана байгаа гэдэг эргэлзээ тэндээс үүсч эхэлсэн гэсэн. 24 онд хууль батлагдсанаар ирээдүйн сангийнхаа хөрөнгийг тусгаарлчихсан. Өөрийнх нь дансанд байршуулчихсан. Тэр дансны үлдэгдэл хэдвэ гэдгийг өнөөдөр та нар Монгол банкны тохиомлоос ч харж болно. Шилэн данснаас ч харж болно. SWF.gov.cg маань баялагын сангийнхаа сайтаас ч харж болно гэх мэтчлэн. Иргэд хяналтаа тавихад мэргэжлийн шинжээчд хяналтаа тавихад ямар хэлбэрээр хармаар байна те. Тэр бүх боломжуудыг бол ингээд бий болгоод бидэд яваад л байгаа юм. Засгийн газрын бодлого дээр нэг олон улсын стандартуудыг нэвтрүүлэх чиглэлээр ажлууд бол өрнжил байна л да. Тэгэхээр одоо нөгөө хөрөнгө оруулалтын хоолтын одоо багцууд юу байгаа юм те. Энийг бид хэрхэн тайлагнах юм гэдэг чинь стандартчлах нэг зүйл байгаад байгаа. За Норвегийн сан бол энэ дээр бас алдартай шүү дээ. Яг тухайн цаг мөчөд ямар үнцасыг барьсан байгаа юм те. Тэдний хөдөлгөөнүүдтэй өсөлт уналт ямар байна зах зээлийн мэдээллүүдээр үндэслэн ингээд тайлгнаж авчдаг. Шинэ Зеландийн бас баялагын сангийн тайлагналын одоо бүр тайлна нь бол их гайхамшигтай гоё. Тэгэхээр та хийдийн подкаст бас энэ чухал үүрэг гүйцэтгэх нь юу вэ гэхээр нэг талаасаа бид нар стандартчилсан форматаар одоо иргэдэд болон шинжээч судлаач хувийн хвшилтэй сонирхсон бүх хүмүүст илүү одоо ойрхон ойлгомжтойгоор хүрэх гэж одоо баялагын сангийн хяналтыг тавих боломжийг бий болгох гэж ингээд ажиллаж байна үе шаттай. Нөгөө талаасаа бас иргэдийн санхүүгийн мэдлэг дээшлэх хэрэгцээ шаардлага бол байгаа те. Энэ тайлан уншаад надад хэрэгтэй мэдээлэл агуулга юу эндээс би ямар дүгнэлт шинжилгээ хийх юм бэ гэдэг дээр ч гэсэн бас те. Дээрээс нь энэ асуудлаа баялагын сан гэдэг чинь чиний миний бүх Монголын иргэдийн саналахгүй ирээдүйд төрөх хүүхдүүдийн ч гэсэн сан байхгүй. Түүнээс төрийн сан бол биш те. Тэгэхээр эзэн нь хин юм бэ гэхэлэр чи бид бүгдээрээ л ахгүй гэдэг агуулгаараа бид нар бүгдээрээ л энэ мөнгөө хянжээдэг. Норвегийн бас ийм яриа байдаг юм билээ иргэдийн донд юу гэхэлэр өглөө басаад хамгийн түрүүнд баялагын сангийнхаа хөрөнгийг шалгадаг гэж байгаа байхгүй те. Тэгэхээр тэр чинь хүн sense of security буюу маргааш итгэх итгэлийг өгч байгаа байхгүй те. Амьдралын баталгаа болж байгаа байхгүй. Улстай ч гэсэн итгэх үнэт зүйлийн нэг хэсэг болчихж байгаа байхгүй те. Бүр тийм хэмжээнд яг системийн түвшнээс авч харах хэрэгтэй юм билээ л дээ. Бидний өнгөрсөн хугацаанд хийсэн зүйл бол хөрөнгө удирдлага идэвхтэй удирдах гэхээсээ илүү тэр засаглалын яг гол рүүлүүдийг тогтоож өгөх нь аюул чухал. Тэрнийхээ хүрээнд судалгаа хийгээд саналаа боловсруулад asset management платформ бол ийм байх хэрэгтэй байна гэдэг стратеги танилцуулаад сая бас нэлээд том шийдвэрүүд ингээд гарлаа шүү дээ. Тэгэхээр бас нөгөө хөгжлийнхаа дараагийн шатанд
орж байгаа яг юм шилжилтийн үед хоёлоо болцож байна. Маш сонирхолтой. Одоо ингээ иргэн мэний хувьд ч гэсэн тий одоо баялагын сангийнхаа яг таны түрүүний хэлсэнчлэнтэй би одоо өглөө босоод баялагын санд минь хэдэн төгрөг байна вэ гэдгийг хараад тэр чинь эн чинь бас цуглараад байгаа энэ чинь биднэрт өгөөд байгаа өөж маань ийм юм байна гэдгийг харж байгаа нь өөрөө айгүй том бас нөлөө олчихж байгаа байхгүй тий бидний одоо өөрсдөд маань өөх одоо бас тийм баталгаа олж ирж байгаа гэж байна. Тэгэхээр бас та түрүүнд дурдсан те үндэсний баялагын санкт юу нь л 3 процессор явж байгаа. Нэг нь бол мэдээж амнаатын орлого, за төрийн өмчт компанийн орлого гэх мэтчлэн ингээд орж ирж байгаа нэг хуримтлалын хэсэг байна. За нөгөө талдаа тухайн хөрөнгийг арвижуулах процесс. За тэгээд тэрийг зарцуулах процесс гэж тайлбарласан. Тэгэхээр яг тэрний голын процесс буюу хөрөнгийг арвижуулах гэдэг процесс бол миний хувьд бол хамгийн чухал юм шиг санагдаж байна. Тэгэхээр бид нар одоо тухайн цуглуулсан одоо тэр одоо asset хөрөнгөө ер нь бол тухайн одоо удирдлагын хүмүүс маань яг яаж арвижуулах гол бодлогыг баримталж байна. За тэгэхээр нөгөө талаас ганцхан амнаатын орлогоос хамааралтай байх юм эсвэл тухайн югаараа өөр салбаруудыгаа хөгжүүлэх бас тийм гаргалгаа гарц ер нь байгаа юу? За 3 сан дээрээ тухайлан ярьчээ те. Хөрөнгө удирдлагын бодлогууд бол ирээдүйн өв сан хуримтлалын сан дээр өнгөрсөн оны 2 сард 25 оны 2 сард батлагдсан. Тэгээд AAS дэш зэрэгэлтэй. Ер нь бол бидний хувьд ирээдүйн өв сан чинь өөрөө бас зайлшгүй consider хийх нэг зүйл хуулийн дээр өгсөн мэглэр гадаад валютын улсын нөөцөд одоогоор тооцогдож явж байгаа. Тэгэхээр нөгөө түргэн хөрвөх чадвартай тий гэх мэтчлэн хэд хэдэн нөгөө лимитейшн хязгаарлалтууд орж ирдэг гадаад валютын нөөц тооцогдож байгаа учраас гэхдээ ирэх жилээс тий нэмж орж ирэх одоо ирээдүйн өв сангийн одоо хуримтлал тий нэмж орж ирэх хуримтлал дээр болвол идэвхтэй төрөлцсөн вакцины хөрөнгө удирдлагыг хэрэгжүүлэх гадаад asset менежерүүдтэй хамтарч ажиллах энэ боломжуудыг нээе гэдэг ийм бодлогын чиглэл судалгаануудаас хийгдэж байгаа юм. За одоогийн байдлаар тэгэхээр Монгол банкн дээр хөрөнгө удирдлага хэрэгжиж байгаа. Засгийн газрын баталсан хөрөнгө удирдлагаар бол түрүүний хэлснээр би AAS дэш зэрэгэлтэй ерөөдөө түргэн хөрөх чадвартай үн цаасууд руу бол хөрөнгө оруулалтыг хийх боломж нэгдсэн. Яг одоо хоолд хийж байгаа урт хугацааны horizon-ыг хардаг баялагын сангийн хөрөнгө удирдлагын онцлог олон улсад бол тийм байдаг. За дээрэс нь одоо стратегийн мандатууд нь ямар байна гэдгээс шалтгаалаад те баялагын сангийн хөрөнгө удирдлага бол гадаад валютын нөөцөөс өөр. Тэгэхээр цаашаа бид нэр гадаад валютын улсын нөөцөөс энэ санг тусгаарлах те манай улсын одоо тодорхой хэмжээнд эдийн засгийн одоо доктортой байдал бий боллоо гэхэд ингэх бодлогын чиглэл бол явах төлөвтэй шаардлагатай бас те эрдэмтэн судлаачид бүгд хэлж байгаа те энэ тусгаарлалтыг бид нар гинт нэг өдөр хийх боломжгүй мэдээж бид нар бол ковидын дараа дайны нөхцөл байдалд энэ фандал онж хийж байгаа байхгүй тий. Тэгэхээр тухайн нөхцөл байдалдаа яг стратегийн ач холбогдолтой импактыг үзүүлж чадсан уу гэвэл би бол ирээдүйн сан чадж байгаа гэж бодож байгаа. Энээс цаашгаа харин яг энэ валютын нөөцөө зөвхөн баялагын сангаараа бүрдүүлээд яваад байх юм бол эн чинь бас урт хугацаанд sustainable биш. Одоо том шок би болвол яах юм black swan effect орж ирвэл яах юм те баялагын санг болох юм бид нар те гэдэг чинь бас айгүй том асуудал уу те энэ дээр бид нар бас эрдэмтэн судлаачтай нэлээд зөвлөлддөг. Тэгэхээр хажмаар тусгаарлах эхний алхам бол одоо ирэх жилээс ч гэдэг юм уу те одоо яг идэвхтэй төрөлцсөн вакцины хөрөнгө удирдлагыг хэрэгжүүлэх энэ алхмуудыг энэний суур одоо нөгөө policy environment-уудыг бий болгоод ажиллаж байгаа л гэсэн. Хуримтлалын сан ойлаарэ. Тэгэхээр ирээдүйн сан бол олон улсын зах зээл төрөлцсөн вакцины хөрөнгө удирдлагыг цаашд хэрэгжүүлэх чиглэл рүү бид нар хандж байгаа. Гэхдээ одоогийн байдлаар нөөц чадамж нөхцөл байдалтай үндэслээд бид нар харьцангуй пассив хөрөнгө удирдлага хэрэгжүүлж байгаа. За тэгээд хуримтлалын саналга хоёлоо шилжээд ярих юм бол дотоодын зах зээлд институционал хөрөнгө оруулагч байх боломжтой ийм сан бүрдээд явж байгаа. За 2030 он хүртэл бас идэвхтэй хөрөнгө удирдлага хэрэгжүүлэх боломжтой. Хөрөнгө удирдлагын бодлогоороо бол түрүүний хэлсэн төрийн өмчт компаниас бусад одоо компаниудын байна уу те аж ахуйн нэгжүүдийн үн цаасыг үн цааст хөрөнгө оруулах боломжтой орон сууцны бодлогыг дэмжих чиглэлээр бас давхар одоо MBS, ABS те зэрэглэлийн бас үн цаасуудыг бодлож авах боломжтой иймэрхүү зохицуултуудтай явж байна. Одоогоор бол хуримтлалын сан бол бас нөгөө хөрөнгө удирдлагын бодлого 25 оны 2 сар батлагдсанаас хойш болвол ерөөдөө ипотекээр баталгаажсан бондыг бол голчлон бондод хөрөнгө оруулалт хийгээд ингээд явж байна. За тэгээд иргэний нэрийн данс нөгөө сан маань жилд бодлогын хүүгээс доошгүйгээр л өсөж явах хэрэгтэй. Иймэрхүү ажлууд л явагдаж байна. Бусад одоо салбарт үзүүлэх нөлөөний хувьд тэнд үзэл бодлын хувьд бол ямар баг вэ? Өнгөрсөн жилийн хугацаанд одоо жишээлбэл те Монгол Улсын зээлч их зэрэглэл ахлаа.
За энэ дээр бол бас тооцоолол үүний цаадахтай зээлжих зэрэглэлийн тооцооллууд донд бол яг хуримтлал нь өөрөө одоо нийт үр төлбөрийг хэрхэн бафрлаж байгаа юм бэ гэдэг консидерашнуудаас орж байгаа байхгүй. Тэр утгаараа бид нар зээлжих зэрэглэлийг те баялагын сантай болоод хуримтлалтай болоо валютын нөөцөө доктортой ингээд ахиулаад өсгөөд те ингэж явснараа зээлжих зэрэглэлийг ахиулаад зээлжих зэрэглэл ахиулахаар ядгүй их усүрийн зардал буурдаг. Тэгэхээр энэ импакт их усүрийн зардал буурж байгаа энэ импакт ч өөрөө төрч төр хувийн хвшилт ч тэр те та бүхний ажилд ч тэр нэмэртэй болдог те. Тэгэхээр энэ бол эдийн засгийн маш том бас үр нөлөө гэж харж байгаа. Нөгөө талдаа хөрөнгө удирдлагын хүрээнд те одоо уул уурхаагаас их усүртэй баялагын сан ч нөр уул уурхайн бус салбарт хөрөнгө оруулалт хийх энэ одоо циклийг бий болгоод байгаа байхгүй те. Тэгэхээр нөгөө эдийн засгийн төрөлжилтийн бас зорилгыг бол хөрөнгө удирдлагын хүрээнд бас хийх бүрэн боломжтой болж байгаа гэсэн. Мэдээж энэ бол одоо юу гэдэг хувийн хедж фанд ч гэдэг юм уу те. Бусад одоо санхүүгийн институтсүүдээс бас асар тийм өөр түвшний асар олон асуудлуудын зангилаан донд явж байгаа институт учраас бэхжүүлэх нь аягүй чухал. Энэ дээр дүрмүүдийг тогтоож өгөөд алдаа гаргахгүй нөгөө итгэлцлийг унахгүй байх нь чухал. Жишээлбэл одоо юу гэдэг чинь хүмүүс ингээд төрөлцсөн вакцины хөрөнгө удирдлага хэрэгжүүлээд ингээд сая жишээ нь SpaceX-ийн IPO энтерт аягүй олон баялагын сангууд орж байгаа байхгүй. Тэгээ бид нар ч гэсэн мэдээлэл солилцож байгаа. Temasek удирдлагууд энтертэй би ингээд заримдаа зөвлөгөө авах үед аваад ингээд ярилцаал явдаг. Тэгээд бид SpaceX руу орж байгаа гэлтэж байгаа байхгүй. Тэгээд тэд нар маань ч гэсэн дагаж та нараас бидний судалгааг аваад ингээд бэхжиж байгаагийнхаа хүрээнд бид нар technical assistance үзүүлэх боломжтой шүү гэдэг аюу гай бас найрсаг харилцаатай байдаг. Гэтэл хэдүүл одоо SpaceX-ийн IPO гаргаснаас хойш ямар хөдөлгөөнүүд өрнөж ин тэ энэ хугацаанд хэрвээ Монгол улсын үндэсний баялагын сан тэ ирээдүйн сан SpaceX-ийн IPO руу орсон байсан бол яах вэ? Хэдийгээр дунд урт хугацааны хөрөнгө оруулалтын horizon далаацтай бид нар харж орж байгаа ч гэсэндээ дүнгиж бий болж байгаа баялагын сан чи миний нөгөө баялагын сан чинь хүүе SpaceX руу орсон чи SpaceX-ийн хувьцаа унсан биз дээ. Аюу амар унж штэ. Тэгэхээр чи баялагын сангийн хөрөнгө удирдлагыг хэрэгжүүлж байгаа институцэд итгэх үү гэдэг асуудал байгаа байхгүй. Норвегийн баялагын сангууд энэ 30-40 жил ингээд гоё явчихсан. Тэдний бас аюу сонирхолтой бий болгочихсон иргэдийнхаа дунд нөгөө бий болгочихсон хүлээлтийг хэрхэн удирдах байгаа механизмууд байгаа даа. Жишээлбэл та дагаад бас үзээрэй те. Эдийн засагчид судлаачид нь төрүүлж гарч ирээд за одоо дэлхийн зах зээлийн одоо хөгжлийг тодорхойлж байгаа хэд хэдэн трендүүдийг авч үзээд одоо сүүлийн үед гэх юм бол хиймэл оюуны бабл хөөсрөл хагруул манай баялагын санд ямар нөлөө үзүүлэх юм бэ? Манай нэтворк хэдээр унах юм бэ? Гэдгээд төрүүлээд тооцоолоод мэдэгдэж байгаа байхгүй юу? Тэрийг мэрэгжлийн эдийн засгч хүн ярьж байгаа байхгүй те. Бидний хувьд бол нийт хөрөнгөний үнэлгээний 20% бид нар алдах магадaltaй байна гэд төрүүлээд хүлээлтийг удирдах шүү дээ. Тэгэхээр энээс цааш бид нар financial literacy дээр бас иргэдэд баялагын сангаа ойлгуулахын хажуугаар хөрөнгө удирдлагыг төрөлцсөн вакцины идэвхтэй те удирдлага руу шилжүүлэхдээ иргэдийнхаа financial literacy-тэй гэж хамт явахгүй болохгүй юм байлаа. Нөгөө дандаа өсдөг хүлээлттэй те тийм одоо сэтгэл зүйтэйгээр баялагын сангаа бас одоо яг эрсдлийн параметрээ жоохон тилээд ингээд ороод явж идэл хоногийн дотор нэг жижиг одоо тэ уналт идэр дээр ч гэсэн бид нэр иргэдийнхаа ихтгэлцэл хүлээлтийг хэрхэн удирдах вэ гэдэг ажил чинь зэрэг явах хэрэгтэй юм билээ. Тэгнэн дээр ч гэсэн идэвхтэй бас талуудтай хамтарч ажиллахаар зөндөө олон ажлууд яригдчихжээ л тээ. Хүлээлтээс шалтгаалсан эдийн засгийн хөдөлгөөн бол айгүй хүчтэй гэдэг шүү дээ. Ер нь бол эрсдлийг хүн төрүүлээд эрсдэлтэй байна гэж харчих юм бол тухайн юм шууд одоо зах зээлийн хөдөлгөөнд бол нөлөө үзүүлэх гэдэг ч юм уу тийм. Тийм учраас саяхан хэлээд байгаа нөгөө идэвхтэй хөрөнгө удирдлагыг шилжихэд яарах юм бол тий бид нар энэ савлгаа энэ сэтгэл зүй бид энэ савлгааг тисэх сэтгэл зүй итгэлцэл манай иргэдийн институтсд итгэх итгэлцэл байгаа билүү гэдэг маш суур том асуулт гарч ирж байгаа байхгүй. Тэгэхээр энийг ингээ зэрэг авчих хэрэгтэй юм билээ. Зөв. Тэгэхээр одоо ингээд яг олон нийтийн хувьд ч гэсэн яг үндэсний баялагын сангийн имийг ингэж лавшруулан ингээ хойлоо яриад ингээ олон талаас нь авч үзээд байгаа нь яг энэ санааг юу нь бол ойлгосоо тэ энийг яг суур зарчмыг юу нь ойлгоцсон байх юм бол хүн юу нь бол тухайн баялагын санг харах өнцгөн ч гэсэн бас нэг арай зөвөр тавигдах нэг суур бас болж өгч байгаа гэж харж байгаа. Тэгэхээр юу нь бол манай подкаст юу нь өндөрлөх цаг юу нь төгсөж байна. Тэгэхээр надад нэг сүүлийн хоёр асуулт байна. Тэгэхээр миний хувьд одоо таныг одоо бас ингээд таны хийж байгаа үйл ажиллагааг хараад ер нь бол маш баялагын сангийн хөгжил бас 52 одоо байраар урагшилсан индексийн хувьд ч гэсэн тэр чинь бас айгүй том үзүүлэлт явж байгаа. Тэгэхээр энэний ард ер нь ямар баг ажиллаж байна? Та ер нь багаа хэрхэн одоо ямар арга зүйгээр ер нь удирдах авч явж байгаа вэ?
нээлттэй сонгон шалгаруулалтаар маш өндөр одоо чадамжтай залуучууд орж ирсэн. Тэгээд баг маань бол маш чадамжтай цомхон бид нар одоо 18 сүлэл ажилладаг. Тэгэд мэргэжлийн гадаад одоо Монгол улсаас гадаад ажиллаж байсан зарим залуучууд манаас Баялагын сангийнхаа хөрөнгө удирдлагын бэлтгэлийг хамт хангаад тэгээд ингээд урт хугацааны доктортой санхүүгийн институт болгоё гэдэг одоо хүсэл мөрөөдөл зорилготойгоор Монгол улсад эргэж ирсэн залуусч байна. За дотоодод ч гэсэн олон улсын байгууллагад ажиллаж исэн болоод хувийн хвшилт бас өндөр үнэлэгдэжсэн ур чадвартай залуучууд ч байна. Ингээд цөөхөлж гисэн төрийн өмчт компаниудынхаа одоо 118 компани Чингис хаан Баялагын сан гэдэг компани ингээд байж штэ. Тэгээ цөөхөлж гисэндээ бас нэлээх өөр салхи өнцгийг одоо оруулж ирсэн болоо гэж хардаг. Тэгээ бидний хувьд сая бас ингээд Эрдэнэс Монгол компанитайгаа нэгдэж нийлэхтэй засгийн газрын шийдвэрийг гаргаад за тэгээд ашиг ажиллаж байгаа төрийн өмчт компаниудаа тутам болгохаас гадна засаглалтаа одоо ил тод байдал болон үнэлгээ ашигт ажиллагааны гадны asset менежерүүдийг оруулж ирэх хэмжээнд хүртэл ингээд судалгаа болон тэгээд бодлогын зөвлөмжүүдийг гаргаад ингээд түж хилээд явах нөхцөл нь яг чиний хэлдэгчлэн яг хүний нөөц маш сайн бүрдсэндээ байгаа. Тэгээд гадагшаа гарсан залуучууд өдөртэй би ч гэсэн өөрөө 8 жил гадаад ажиллаж байгаад ирээд явхлаар ингээд гадагшаа явхад нэг хүмүүс ингээд brain drain гэдэг worry байдагтай үлдчихэж байгаа хүмүүс маань их хвчлэн гэдэг. Аль ч улсад хөгжиж байгаа улс оронд байдаг зовлон шүү дээ. Ингээд чадварлаг мундаг залуучуудаа бид нар гадагшаа алдаад байгаа юм болов уу гэд. Тэгээд надаас үлд Reuters дээр бас асууж байсан л та. Ингээд танай улс Филиппин улс гэлтэй өөр бусад хөгжиж байгаа улс орнуудад ингээ brain drain гэдэг залуучууд гарч яваад гадаадын эдийн засагттай хувь нэмрээ оруулаад явж байгаа. Энэ үзэгдэл одоо яаж байхгүй болох вэ гэх юм те одоо та нар буцааж одоо энэ талентуудаа татах ямар бодлого хэрэгжүүлж ийнэ гэдээ асууж ирсэн л та. Тэгээд надад болохоор миний хувийн бодол бол буцаж одоо залуу хүн тодорхой ур чадварыг эзэмшээд ашиглаад тодорхой хуримтлалыг бий болгоод амьдралын нэг тухтай одоо түвшинд очиж байгаа шүү дээ. Тэгээд утга учир хайж эхэлдэг байхгүй тийм утга учиртай амьдралыг хайж эхэлдэг. Дараагийн шатанда одоо нөгөө яг л Масловын нөгөө хэрэгцээний тийм хэрэглээний нөгөө теоригоор л явж штэ. Ингээд суур одоо хэрэгцээгээ хангацлаа. Тэгээд ингээд явах хэрэг чинь тийм сүлдө утга учир, meaning, purpose руу орж эхэлдэг шүү дээ. Тэрэн шиг яг хизээ нэгэн цагт тийм буцаж ирэх одоо яг reason тийм утга учирыг л өгөх юм бол цалингийн өндөр түвшин гэхээсээ илүү сонголтыг хийж ирж байгаа залуучууд байж л шүү дээ. Гэдэг агуулгаараа Баялагын сангийн энэ asset management төрийн өмчт компани нь asset management-ийг хийх гэж байгаа төрийн өмчт компани нь тийм чадамжтай, тийм засаглалтай, нээлттэй ил дод хараад бас мэргэжлийн ийм институт болоосоо гэдэг одоо болох юмсан гэдэг амбицтай гарч ил хагас ажиллаад тэгээд одоо дараагийн шатнд гадны asset management-уудаа нийлээд нөгөө судалгааны эмхтгэл дээрээ суурилсан стратеги цаашдын замын зураглалаа гадны мэргэжлийн asset менежерүүдтэй нийлээд олон улсын стандартад нийцүүлээд бусад төрийн өмчт компаниудаа багцлаад олон улсын зах зээл дээр гаргах гэсэн дараагийн амбицыг ингээд өгөөд бас явж байгаа гэсэн. Тэгэхээр би чамд дахин хэлэх гээд байгаа санаа нь ингээд системээр нь ингээд харах хэрэгтэй болдгийм байна. Энэ дотор ажиллахлаар зөвхөн Баялагын сангийн өгөөжийг тэдэн хувьдаар аваачих гэдэг чинь бол нэг хэсэг байдаг. Нөгөө талдаа яг бидэрт өнөөдөр хоримтлогцыг асуудлуудын зангилаан донд бас төрийн өмчт компани засаглалын асуудал байгаа байхгүй. Хараад бас байж чадж гинөө, мэргэжлийн байж чадж гинөө гэдэгтэр бид нар бас өөрсдөө одоо нөгөө embody хийх гэж ярьдэж шүү дээ. Үлгэрлэх гэж оролдож байгаа. Баг хамт олоо. Бас гоё сонсогдож байна тий. Одоо ингээ хөдөлмөрийн зах зээл дээр угаасаа л нэг brain drain-ийн асуудлыг байнга ярьдаг тий. Ингээл яг чадвартай хүмүүс маань гараа явчихж гин эргэж хурж ирээд юм хий гэхээр тэр орон зай нь юусоо байхгүй байна гэдэг ч юм уу тэр асуудал. Гэтэ нөгөө талдаа орон зай байхгүй бол тухайн орон зайг бий болгож энэ одоо илүү усаа хөгжүүлэхэд хувь нэмэр оруулах нь бас нэг одоо чухал харах үнцэг яваад байгаа гэсэн үг. За тэгэхээр хамгийн сүүлийн асуултаар одоо манайх болохоор Insights podcast гэдэг утгаараа тий таны хувьд одоо Үндэсний Баялагын сангийн хөгжилтэй 20 жилийн дараа та юу гэж харж байна? Таны одоо залуучуудтай өгөх гол инсайт нь юу байгаа вэ? 20 жилийн дараа гэхлээр 2046 оныг хоёлаа төсөөлөх нь шүү дээ. Аюу том асуулт шүү дээ. Ямар тач ер нь ингээ тайлангуудыг хараад үзэнгүүт чинь ирээдүйн прогноз бол яг өнөөдрийн бидний амьдарч байгаа амьдралын хэв маяг, байгаль орчны нөхцөл байдалтай, эхлэлийн нөхцөл байдал аюу өөр дүр зураг ер нь хүлээлттэй байгаад байна шүү дээ. Тэгэхээр тэрэнд дасан зохицох чадвартай институцийг бэхжүүлэх ёстой
ёстой юм бэл яаж ч явсан те. Нөгөө талд арай одоо ус засаглалын түвшинд ингээд хараад үзэх юм бол одоо ингээд нэг юм төрийн өмчит компаниуд гэдэг ч юм уу төрийн засаглал, төрийн менежментүүд дээр аяг бол асуудлууд яригдчихэж байгаа те. Би бас энэ дээр нөгөө олон улсын одоо засаглалын зарчим зэрэгээс гадна Монгол улсад амжилттай одоо засаглалаа хэрэгжүүлж байгаа мундаг корпорациудыг бас айгүй хичтдэж нэг судалдаг. Шийдвэр гаргалт нь яаж авдаг гэдэргээд. Энэ ч гэсэн бидний хувьд одоо төрийн өмчит компани удирдлагын хувьд бас судлаад одоо яг төрийн салбарт хэрэгжүүлж болох хэсгийг авах ёстой юм шиг санагддаг байхгүй. Тэгэхээр нөгөө заавал холын олон улсын гэхгүйгээр ингээд яваад амжилттай хэрэгжүүлээд төр хувийн хвшлийн хоорондох одоо чадамжийн ялгаа буурчихсан тий. Сингапур улсын одоо өнөөдрийн байдлаар гэх юм бол одоо төрийн институтсууд нь хамгийн мундаг мэрэгчлэнүүд нь ордог. Улс орныхоо иргэдийнхээ асуудлыг шийддэг. Зарим иргэд бол тэгдэж штэ нөгөө танай Монгол улсад асуудал байгаа нь гоё юм ч гэдэг юм уу те. Яагаад гэвэл асуудал шийдэх орон зай байна гэсэн үг. Асуудал шийдэх орон зай байгаа газар бизнесийн боломж байдаг гэж ярьдаг байхгүй. Сингапурчууд бол дийлэнх нь гадны зах зээлд одоо бизнес эрхлэхээс өөр аргагүй болчихсон. Дотоодын зах зээл бол жижиг дээрээ нэмээд бас төр бол айгүй сайн менежерийг хийчихэд байгаа учраас асуудлуудыг шийдэж чаддаг тийм. Тэгэхээр би нөгөө Сингапурт байсны бас жоохон байс надад байж магадгүй л дээ. Тэгээд тэндээ бас нөгөө Лигуанюгийн төрийн бодлогоор сурчихсан учраас ямар тааш нөгөө төрийн чадамж бол иргэдийнхээ асуудлыг шийддэг хэмжээнд очижчихсан. Бас залуучууд ч гэсэн төр хувь гэж хооронд ялгаж энэ юм тийм гэхгүйгээр үнэхээр passionтэй purposeтэй хүн нь ороод амьдралынхаа асуудлыг тэ цалин югаараа ч гэсэн шийдэж болчихдог. Нөгөө талаасаа ур чадвараа нийгмийн сайн сайхны төлөө гэж үлдэг. Энэ ялгаа байхгүй болоо засаглалын нэг юм зөв голдролд орчихсон. Иргэд нь түрүү нөгөө бид нар чоримтлын сангаараа боловсрол эрүүл мэндийн орон сууцны асуудлыг шийдгээд одоо санхүүгийн механизм бий болгож авч штэ. Тэгэхээр иргэд маань ч гэсэн таатай нөхцөл байдалтай амьдардаг болчихсон. Өөрчлөгдсөн тэр шин цаг, шин эрэндтэй тасан цогцох чадвартай болсон байгаасай л гэж үсэж जैन. Тэгээд тэрний тулд одоо залуучуудаа гэж хэлэх зүйл бол өөрийгөө хөгжүүлэхэд л өдөр тутамдаа тий тодорхой цагийг зарцуулж байгаарай. Асар их мэдээллийн урсгалд битгий ингээд урсаад яваарай. Intentional use of information буюу ухамсартай мэдээллийг хүлээж авдаг. Чи өөрөө зорж мэдээллийг авдаг хүн байгаарай. Алгоритм чамд үзүүлж байгаа мэдээлэлд чи өөрийнхөө сэтгэл зүг алдаад ч гэх юм уу те өөрийнхөө амьдралын хэв маягийг тэрэнд тохируулаад ингэж явдаг бити байгаасай л гэж хүсэж байгаа. За маш их баярлалаа. За тэгэхээр энэхүү дугаараар бол тийм үндэсний баялагын сангийн бүр ерөнхий бүх ойлголтуудыг бол маш нарийн авсан байх гэж бол найдаж байна. За тэгээд биднэрт маш үнэтэй одоо бас сургамжуудаа, за туршлагуудаа, за тэгээд мөн одоо энэ яг төрд яваад байгаа те энэ яг сангийн тухай маш дэлгэрэнгүй мэдээлэл өгсөн танд маш их баярлалаа. Бидний одоо цаг зав гаргаад хүрэлцээж бидний урилгыг хүлээн авсандаас танд маш их баярлалаа. За баярлалаа, цацарлаа. Та бүхэн амжилт хүсье. Тэгээд дараа илүү их апдейттай болцсноо гэж итгэлтэй. За баярлалаа. За ингээд Insights podcast-ийн маань ээлжид дугаар өндөрлөж байна. Дараагийн дугаараар түрүүлцлээ баяртай. Мэргэжлийн дүгнэлт оновчтой шийдвэр. Subscribe хийгээд зах зээлийн хэмнэлийг хамтдаа мэдэрцгээе.